За хэм сонсогчдоо та бүхэндээ Пүрэв гаригийн 18 цагийн мэндийг хүргэе. Улаанбаатар хотод маань 18 цаг болсон байна. Ингээд Химнэл радио 91.7-г дөлгөөнө тааруулсан байгаа бүхий л сонсогчдоо энэ өрөө мэндийг хүргэе. Тэгээд бидний бэлтгэн тав хүнд хүргэдэг шууд ярилцлагын нэвтрүүлэг болох гангар гунгар ярилцлагын нэвтрүүлгийн маань цоо шин дугаар хэлэхэд бэлэн боллоо. Ингээд студид хөтлөгч мөнх хөргөл тав хүнтэй хамт байна. За өнөөдрийнхэн зочныг тав хүнд танилцуулъя. Өнөөдрийн зочин маань Самиук мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн гүйцэтгэх захирал хатагтай Батцул ихч маань бас хүрэлцэн ирсэн байна. Тэгээд миний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн баярлалаа. Та бүхэнд бас намайг уурж энэ сайхан нэвтрүүлэгт оролцуулсанд баярлалаа. Тэгэхээр сонсогчдоо бас энэ нэвтрүүлэг мэндийг хүргэе. За. За хэр сандарч байгаа юу? Бас жоохон сандарч байна. Аюугаа чөлөөтэй гоё. Нэг хүнтэй нэг хүн Монгол хүмүүс гоё хууч яриад нэг сайхан хууч хөөрөөд мэдээлэл солилцсон шүү дээ. Тэгэхээр гоё бие барихгүй чөлөөтэй гоё ярилцъя. За тэгээд миний урилгыг ямар ч зүйлээж басан байрлал гэхмээр. Ягаад гэвэл Батсал ихчигээ би бас 2-3 хоног юм анх урьсан. Тэгээд бас нэг хувийн шалтгаан гараад бас тэр өдөр оролцож чадаагүй. Тэг өнөөдөр бас ингээ зөрин энэ газар бас хүрэлцэн ирсэн. Дахин дахин баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд манай нэвтрүүлгийн одоо гол зорилго болохоор мэрэгжил бүрийн одоо салбарт те одоо мэрэгжлийнхаан ур чадвар бүхий зүйлээ дайчилж ажиллаж байгаа амжилттай ажиллаж байгаа залуу боловсон хүмүүсийг бас энэ FM дээрч сайхан ярилцдаг юм нэвтрүүлэг. Ихэвчлэн одоо ярилцлагын нэвтрүүлгүүд бол одоо олонний танил одууд оролцож идэг шүү дээ. Тэгэхээр гангар унгарын химикийн нэвтрүүлэгт маань бол эгэл жирийн одоо салбартаа тэргүүлж манлайлж байгаа эгэл жирийн одоо ажилчид сайхан мэрэгчлэнгүүдийг үрж ярилцдаг. Манай нэвтрүүлэгт одоо эмч хүн ирж оролцож байла. Дууч хүн одоо маркетингийн ажилтан за бүгэн кино найруулагч гэл те төрөл бүрийн л одоо салбарын хуйлч хүн гэдэг төрөл бүрийн салбарын хүмүүс оролцож байдаг. Тэгээд өнөөдөр бас маш онцгой салбарын хүн ирлээ. Тэгээд бацуулагч маань нэвтрүүлгийн ихэнд бид нар зочдоосоо өөрийгөө товчхон биш дэлгэрэнгүй сайхан танилцуулаач гэж асууж эхэлтээ. За намайг бацуул гэдэг. Би хоол үйлдвэрлэлийн үйлдвэрлүүлчилгээний технологич мэрэгчлээ. За тэгээд энэ мэрэгчлэр мэрэгчлээ эзэмшээд энэ салбартаа одоогор 13 дахь жилдээ ажиллаж байна. Өөрөөр хэлбэл багшийн ажлыг хийж байгаа. Энэ сургуулаа төгссөнөөс хойш одоо ажиллаж байгаа гэсэн үг тийм. Та юу нэг айл аймгийнх вэ? Би өөрө Говалтай аймгийн. Говалтай аймгийн Чандган сум ээ. За. За тэгээд оюутан болоод отод ирүү эсвэл одоо хүүхэд байхдаа Улаанбаатар хот руу нүгэд 8 дугаар ингээ төгсөөд ирсэн ба. За. Тэгээд ерөөхдөө тэр үед чинь яг хот руу явж 10 жил сурдаг хүүхдэд ховор байсан. Тийм тийм ихшин одоо аймгийн төвөрөл. Тийм аймгийн төвөрөөгөө бүр аль биесээр ингээд сурдаг гэсэн. Тэгээд би болохоор нөгөө 8 жил онц төгсчөөд тэгээ өөрөө хуваар авах эрхтэй болонготой хот руу явж сурах гад тэгээд бүр ой модны цэцэрлэгжүүлэлт гэдэг мэрэгчлийг сонгоод тэгээ хот руу авах ирж исэн ба. Тэгээд ирээд бол шууд 10 жилд орсон. Тэгээ хотод 10 жил төгс. Бас сони энэ тий. Одоо сумын төвд онц сураад тэгээд одоо Улаанбаатар хотод очиж сорь ойтон болъё гэж зөрөөд тэ ирсэн биз тээ. Ер нь хүүхэд байхдаа ямар хүүхэд байв? Одоо яагаад энэ мэрэгжлийг сонгосон гэж одоо юу боддог вэ? За, энэ мэрэгжлийг болохоор ер нь жоохон санамсргүй тохиолдол сонгосон тий. Анх бол ер нь их иршүүд зантай тийм хүүхдээсэн. Тэгээд өөрөө бол эмч болно гэж хүсдэг байсан. Тэгээд ангаахын чиглэлээр одоо хийм дэдлхүү бэлтгээд конкурс өгөөд тэгээд тухай одоо конкурс өгөөд тэнцсэн боловч нөгөө югаар цөвлөгчээр ажиллаж байсан хүн миний өмнөр ороод тэгээ би тэр жилдээ сургуулаасаа хасагдчихсан. Тэгээ сургуульгүй унчичаа за одоо сургуульгүй явах гэсэн манай найз ийм гоё сургууль байдаг орё гэд манай энэ хүнсний коллежийг санал болгоод тэгээ надад хамгийн их таалагдчихсан юм нь юу гэхээр одоо би өөр их хөгжим урлагт их сонирхдаг байсан хаа тэгэл ингээл урдын ардын янз янз хөгжмнүүд байгаа бид нар гэл хагас өдр болго одоо яочин тоглодог тим тим хөгжим тоглодог гэл ингээл тэгэл спортын тим тэмцэн болдог тэрэнд нь татагдал. Тэгээ маань нэг өөрө болохоор наран гэрэл гээд найз маань юу тэр сургуулийн оюутны зөвлөлөөсөн. Тэгээ тэр талаасаа сурталчилсаар байгаа. Тэгээ битээр нэг л өдөр би хамт очил бүртгүүлээл тэгээд энэ сургуульд орчихсон тий. Тэгээд энэ мэрэгжлийг сонгосон. Тэгэхээр одоо хүнсний технологич гэхээр одоо мэдих ойлгож байгаа хүмүүс зөндөө олонд байгаа. Миний хувьд бас нэг миний салбраас хол учраас төдийлэн бас ойлгодгүй. Ойлгохгүй ч яг хөө сайн мэдхгүй мэдээл баг та. Ер нь нэг хүнсний технологич гэдэг мэрэгжил ямар учиртай? Ямар мэрэгжил юм бэ? Миний юу мэрэгжил болохоор хоол үйлдвэрлүүлчихний технологич. За тэгэхээр ерөөхдөө юу гэсэн үг вэ гэхээр хамгийн анхны шатных нь мэрэгжил нь бол одоо нөгөө тоогоч. Зөв.
болж байгаа шүү дээ. Тэгээд тоогоо технологич гэдэг яддаг байхгүй юу? Тэг би болохоор яг хоол үйлдвэрлүүлчлэгний технологичор 4 жил бакалавр сураад төгссөн. Хоолны салбар маань ямар учиртай вэ? Одоо өөрөөр хэлбэл инженеэр өөртч ойлгуулах юм бол одоо жинхэнэ технологиор нөгөө шимтүүдс амин дэмийг алдагдуулахгүйгээр яаж яг хоолыг зөв технологиор хийх үү гэдэг судалдаг л гэсэн. Одоо яг гадаад барууны орнууд ч яг тийм билээ шүү дээ. Хүнс хоолоо сонгохдоо яг нөгөө нэг орцоор нь тий. Яг энэ хоол нь тэдэн грамм юу орох хэвтэйг бол яг тэрнгээр нь яг ингэж хийдэг. Тэгээд нөгөө бүтээгдэхүүнээ хүртэл хүмүүс дэлгүүрээ судалж авахта энэ бүтээгдэхүүнд хичнээн калори юу орсон байх гэмээр шалгаж авдаг тий. Тэгэхээр яг л тэр мэрэгжлийн хүн байх нь шүү дээ. Ер нь одоо өөрөө хоолын технологич мэрэгжэлтэй хүн хэр зэрэг хоол хийдэг вэ та? Гэртээ. Гэртээ хоол хийх зав багтай гэдэг үү? Ерхдөө нөгөө ажил маань бас өглөө гараад ороо орж ирдэг. Тэгээ манай нөхөр болохоор бас яг хоолны салбарыг би тэр нэг анги ойтдод байхгүй юу? Тийм үү. Тэг болохоор их хөвчл нөхөр маань хоол хийх. Бас гоё давуу талтай гоё юм тий. Тэгэхээр хүнсний коллеж нь одоо бол одоо бүрдээ сургууль болсон байгаа тий. Технологийн дэд. Технологийн дэд сургууль. Тэгэхээр юутай шатлан сургуультай. Дотроо хүнс технологи политехник коллежтэй. Би таныг тэгээд одоо сургуулаа төгсөө шууд тэндээ багшаар үлдсэн гэж сонссон. Тэр сургууль одоо багшлсан түүхээсээ болцвол. Би анх бол төгснөөс хойш 2 жил бас юугүй ажилгүй байсан л та хүүхдтэй хараад тэгээд нэг өдөр манай ангийн багш маань над нэг дуудаа санал болгоод чиний сургууль дээр ирээд дуулзаач гэдэг. Би тухайн үед болохоор яг юу болох ч аагүй мэдээгүй очиад дуулсан шууд за ингээд багш болж байгаа нэгтгэс эхлээд ажилдаа орох гэж. Тэгээд шууд багш болжсэн. Тэгээ манай багш маань ангийн багш оюун цэцэг гэдэг их мундаг багш. Тэгээ намайг ерөөхдөө одоо яг мэрэгжлийн хүрээнтч тэр багшлах тэр цаах аргыг хүрээч тэр намайг чиглүүл цаац сургасан юм уу гэж одоо бол тэтгэвртэй гарчихсан. Тэгэхээр ч одоо нөгөө 8 дугаар анги онц төгсөн гэдэг чинь их сургуульд орохчихсан онц сорсон л болж таарав тий. Тэр олон оюутны дотроос одоо таныг сонгож багшлуулахаар одоо санал тавьсан байна шүү дээ тий. Бас тэгж үнэлэгдсэн хаал гэж бодлоо. Би бас таныг сонссон байхгүй. Ер нь бол одоо энэ одоо хийж байгаа ажлаасаа өмнө яг тэр технологийн дэд сургууль багшлж байхдаа нэлээд сайн багш байсан гэж одоо бас хүн амтнаас дам сонсч ийсэн. Тийм. Тэгэхээр бас мундаг салбартаа бас туршлагатай багшлсан ийм хүн л байна да гэж би харж ирсэн. За тэгэхэд одоо болоод Самиукке Солонгосын хөрөнгө оруулалттай мэржил сургууль үүлэхний төвд одоо захирлын гүйцэтгэх захирлын албыг хасж байгаа. Яагаад энэ сургууль одоо багшлахаар болов те? Одоо бүр 3 жил гараа ажиллачлаа гэж чи те энд те. А би яг сургуультаасаа бол аль дусаар гараагүйсэн. Тэгэд яг төрөөд декрет аваад гэртээ сухаар болсон чинь энэ самиг сургуулиас ажлын хүсэл төрөө санал тавиад тэгээ би очиж уулзсан гутаа шууд орой гэж зөвшөөрчихсэн. За тэгээ захирал одоо энэ самиг сургуулийн манд Ким Сокон гэж захирал надад анх яг миний ерөөхдөө хийж гүйцэтгэж чадхгүй ажлуудыг бол санал болгочихсон л тоо. Одоо манай сургалтын албаны ажлыг ингээд цэгцлээд өгөөч ээ. Аа сургалтыг одоо ямар төвшөнд яаж явуулах хэвээр хичээлээ хуваар багш нарын уур чадвар гэдэг бүхэл зүйлд анхаарч ингэж ажиллаад өгөөч гэдэг санал тавьжсэн. Тэгээ би анх сургалтын менежерээр угд ажилдаа орж исэн байгаа. Тий, тэгээд ажилд ороод ажлаа хүлээж аваад 9 сарын нэгэн болсон чинь намайг шууд гүйцэтгэх захирал гэж танилцуулаад гүйцэтгэх захирал болгочихчихсэн. Тий. Тэгэхээр ер нь бол одоо таныг хүмүүс бол ихэл таньжил сонгож ажил альбандаас томилдсан байх гэж би хараад байна л да тий. Ер нь одоо самиг сургууль маань байгуулагдаад 3-4 жил болсон баг тий. Тий. 4 жил болж байгаа юм байна. 2016-аас 17 оны хэвчлэн жил таах нэгдсэн байгаа юм. Та нар сургуулаа гоё танилцуулаач. Яг ямар чиглэлээр одоо мэрэг шалгаж байгаа вэ? За манай самиг мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төв нь одоогоор 4 мэрэгчлээ сургуульд явуулж байгаа. 2016 онд ах нэгдсэн. Солонгос улсын 100% хөрөнгө оруулалттай юм сургууль байгаа. За тэгээд дөрвөн мэрэгжил маань тогооч, өсчин, хэвлийн график дизайнч, гоо засалч гэсэн дөрвөн мэрэгчлэр одоогор сургуульд явуулж байна. Цаашид бас мэрэгжлийн нэмэх хүсэлтэй байгаа. Тэгээ одоо тэр нэмэх ангиудаа бол одоогор судалж байгаа. Одоо хичнээн албан одоо багш албан хагчид нар ажиллаж байна. Хичнээн оюутнууд энэ хичээлийн жилд бас суралцж байна. За жилээс жилд манай эсэгчдийн тоо бол нэмэгдэж байгаа. Гэтэл манайх ангитай бол нэг ангитай цөөхөн хүүхэд эсэлт авдаг байгаа. Тэгээ нэг ангитай 20 хүүхэдтэй коваттай. Гэтэл энэ жилийн үед бол одоогоор 63 хүүхэд суралцж байгаа. Ер нь бол яг энэ сургуулаа таниулах тийм ээ. Сургуулийнхаа одоо
карьерийг өсгөх энэ тал дээр манай багш нар болон ажилчид бас хичээж ажиллаж байгаа. Тэгэхээр одоо манайх нэг дөрвөн мэрэглийн дөрвөн багштай, хилний нэг багштай. За тэгээд хоёр нэгтлэн би ерөөхдөө нэг долуулаа бид нэг хамт олон багштай ажиллаж байгаа. За ер нь одоо өмнө бол хүнсний технологийн коллежд одоо багшлж байх тэр үе. За одоо ажиллаж байгаа энэ тий одоо хувийн хөрөнгө оруулалттай энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрийн төвд багшлах хоёрын ялгаа нь яг юу байна? Хэр зэрэг одоо ер нь мэрэгжлийн ур чадрын хувьд өсөлттэй өөрийн хувьдаа тий байна гэж өөрийгөө харж байна. Ер нь энэ хоёр ажлаа ер нь харьцуулбал ялгаа нь юу байна? А би хүнсний технологийн коллежд ажиллаж байхдаа бол хоолны багш байсан. За ерөөхдөө хүүхдүүдэд тулж ажилладаг тий хоол анх 9 дугаар төгсөөл ороод ирсэн хүүхдүүдэд хоол яаж хийх вэ гэдгээс эхлээл заадаг тий. А энд бол би удирдах албаны ажил хийж байгаа. Тэгэхээр энд өмнө нь би хүүхдүүдтэй харьцдаг ус бол одоо би багш нарыгаа чиглүүлж байна тий. Энд хүүхдүүдтэй яаж харьцах вэ? Хичээлийг яаж заах вэ? Хичээл яаж бэлтгэх үгэл бид нар хамтраад ярилцаал тэгэл яаж байгаа та. Тэгэхээр мэдээж нүлэн том бас ялгаа энд бас байна тий. Одоо бүр ингээд удирдах хамтшаад ажиллаж байгаа учраас тий. За тэгэд сургуулийг бас ингээд судлаад үзсэн чинь бас нэг онцлог нь зөвхөн бас энэ тогооч хевлийн графикч болон үсчин гоо засалчийг мэрэгжлийг олохоос гадна хажуугаар нь бас энэ солонгос хэлний тэгээ гадаад хэлний хичээл ордог юм байлээ. Тэгэхээр энэ нь одоо яг ямар зорилготой хэлний хичээл ордог юм бэ? За манай сургуулийн давуу тал юу вэ гэхээр ерөөхдөө англи болон солонгос хэлийг гүнзгийрүүлж заадаг суралцагчид өөрсдөө хүсэх юм бол сонгоод аль нэг хэлийг сонгоод үдээс хойш энэ хоёр хэлийг судлах боломжтой гэсэн. За тэгээд солонгос хэлний топикийн шалгалт байна уу төвшин тогтоох шалгалтыг амжилттай өгсөн мөн солонгос руу явж суралцах хүсэлтэй хүүхдүүдийг солонгосын самиг сургууль руу зуулчилж өгдөг. Одоогоор анх нэгдснээс хойш манай 16 хүүхэд тэнд суралцж байна. Бөөх маш өндөр тоо. Магистр болон бакалавр хэлний бэлтгэлгээд төвшин төвшөндөө суралцж байгаа. Тэгэхээр тэдгээр хүүхдүүд маань бас яг энд самиг сургуульд сурангаа энэ солонгос хэлнийхээ төвшөнгөө ахиулаад тэгээд тэр одоо шалгалтаа өгч тэнцээд явсан гэсэн үг үү? Тэгээд тэндээ бас тодорхой хэмжээд хилний бэлтгэлтэй сураад шууд одоо 4-р төвшин аваад бас явах гэж нэг оюутан ч байна. Энэ жил төвшингөө ахиулаад 6-р төвшин хүртэл бүр топкийн 6 тэнцчихсэн бас хөгжтөж байгаа. Топкийн 6 гэдэг чинь одоо нүлийн өндөр гэсэн үг. Хамгийн өндөр нь тий. Тэр хөгжт мөн өөрөө бүр тэтгэлэгтэйгээр суралцахыг хүсээд нэмэлт сургалтанд суугаад ингээд сай топкийн 6-р төвшин авсан байлээ. Тэгээ бас тэр хүүхдэр бас бахархчил байлээ. Номын дэлгэр гээд манай тогооч аа гэдэг сайт. Ямар мундаг юм бэ те. За, ер нь сургуулийн одоо сургалтын хөтөлбөр хичээлийн одоо мэдээж програмаас гадна одоо хичээлээс гадуур хөл ажиллагаа гэж бас байдаг бах тийм үү. Тэгэхээр энэ самиг мэржил сургалтын үдрлийн төвийг одоо энэ FM-ийг сонсож байгаа сонсогч нарт болон бидний лайв бичлэгийг үзэж байгаа хүмүүст хэрвээ илүү их дэлгэрэнгүй танилцуул гэвэл ер нь энэ сургуульд сурцсанаар зөвхөн одоо энэ мэрэгжлийн эзэмсгээс гадна өөр ямар давуу талууд байна вэ? За манайх бол аль болох зөвхөн мэрэгжил гэхээсээ илүү хүнийг бас зөв төлөвшөл хүмүүжлтэй болоход их анхаарч ажилладаг. Тэгээд хагасаа өдөр бол хүүхдүүдтэй нэмэлт хичээл заадаг. За мөн нийгмийн ажлуудыг маш их зохион байгуулдаг байгаа. Өөрөөр хэлбэл хүүхдүүд маань ямар ажил зохион байгуулахд багштайгаа хамтраа төлөвлөгөөгөө гаргаад тэр төлөвлөгөөнийхөө дагуу бас нөгөө эмзэг бүлгийн хүмүүст туслах гэдэг юм. Тэгээд эсвэл одоо төвхийн ажилчдад туслах ч гэдэг юм. Эсвэл хороодуудтайгаа хамтарч ажиллах тийм ээ. Нэг ядуу өрхүүдэд очиж туслах гэх мэтчлэн ийм ажлуудыг зохион байгуулж хүүхдүүдэг бол эндээ айгүй ихтэй хамруулж чаддаг. Тэгэхээр манай хүүхдүүд ч гэсэн өөрсдөө их дур санаатай. Тэгэхээр одоо юу гэсэн үг одоо өсчин хүүхдүүд нь өсөн засч өгөөл. Тийм. Одоо чаддаг юугаараа бас туслаад байна. Манай хевлийн ангийнхан цэц зургийг авч өгдөг ч юм уу тийм ээ. Холны ангийнхан маань тодорхой хэмжээний нэг амстай хоол юу тийм. Нарийн бобекри хийж өгдөг ч юм уу. Ингээд өөрөө өөрсдөө чаддаг мэрэгчлэрээ бас ингээд үйлчлэх тийм бас. Тэгэхээр бас хүнийг зөвхөн одоо мэрэгжил олгож тийм энэ хүн бол зөвхөн энэ сорж мэдсэн мэрэгжил энэ боловсролоос гадна хүнд бас хүнийг хайрлах бусдын төлөө гэсэн сэтгэлтэй байх гэсэн энэ суур боловсролыг бас ол давхар болох гэж байна. Тэгээ манай өөрөө болохоор хүнийг өөрчилдөг боловсрол дэлхийг өөрчилдөг сургууль байна гэдэг өрөөтэй. Оос мундаг. Тэр өрөөтэй хүрхийн тулд бид бас аль болох хүний муу зуршлыг орхигдуулах тийм ээ. За мөн одоо бусдыг хайрлах, бусдтай хамт олонч байх тийм энэ тал руу бас чиглүүлэхэд бид нар их зорж ажилладаг байна. За маш сайхан сургуульд маш гоё хамт олонтойгоо ажилладаг юм байна.
Тэгээ би бас танаас нэг үсгэж байгаа зүйл нь өнгөрсөн одоо энэ самиг сургуульд багшлж ажиллаж удирдах удирдсан тэр цаг мөчөөс эхлээд өнөөдрийг хүртэл ер нь сургуулийн бас гаргасан амжилтуудаас та бас дурдж өгвөл. Би бас жил болгон одоо ур чадварын босоод одоо сургуулиудын хооронд болдог тэнцээ уралдаанд бас сургуулиуд төлөвлөж оюутнууд ордог гэж сонсч байсан. За манайх анх байгуулагдсан жилдээ бол юуны хоолны багш нар суралцагчдын дунд зохион байгуулагдсан эмсүүдийн тийм ур чадвар гэх тэмцээн байдаг. А энэ тэмцээнд багш суралцагч оролцоод амжилттай оролцоод суралцагч маань хоёр алт медаль багш бас дабл мөнгөн медаль авчихсан. За мөн өсчний мэрэгчлэр оролцсон хүүхд маань бас медаль мөнгөн медаль авчихсан. Одоо жил бүр чадварлаг график дизайнч гэдэг бас эмсүүдийн суралцагчдын дунд оролцдог тэмцээнд бас амжилттай оролцдог. Тэгээд анх 2 дахь жил тэгээ бол одоогоос 2 жилийн өмнө оролцохтаа бол хүрэлт медаль авсан бол өнгөрсөн жил бид яваа медалийнхаа өнгийг бол улсдаа 1-р байранд алтан медалийг авчирсан байгаа. Тий. А гол сайхны анги маань энэ жил шинээр нэгдсэн болохоор одоохондоо арай уралдаан тэмцээнд орж амжиг. Тэгээ ер нь бол орно гэсэн зорилготой. Манай багш нар бол ур чадварын хувьд мөн бусад хүүхдүүдийнхээ одоо ур чадварыг хөгжүүлэхийн тулд бусдаа суралцуулахын тулд бас уралдаан тэмцээнд аль болох оролцож хичээл ажилтдаг байгаа. Энэ жил одоо гоо сайхан ч гэдэг шинэ анги нэгдсэн гэж тий. Тэгэхээр энэ ангийнхаа талаар та бас илүү бас дэлгэрэнгүй ярил. Яагаад энэ ангийг нээх болов шинээр нэмж тий. За хэрэгцээ нь байна уу нийгэмд? За анх манайх энэ сургуулийг нээхдээ 5 мэрэгчлэр зөвшөөрөл авсан мэт. За саяын тогооч өсчин хевлийн график дизайнаас гадна хевлийн үйлдвэр хевлэгч за нэг нь гоо засалч гэдэг эн тав мэрэгчлэр зөвшөөрөл авсан гэсэн. Тэгээ хевлийн үйлдвэрийн хевлэгчээр бол анхны жилдээ маань хэсэлт аваад анхны хүүхдүүдэд төгсгсөн байгаа. Гэтэ энд болохоор нэг бэрхшээлтэй юм юу байсан бэ гэхээр нэг гоо томоохон одоо тоног төхөөрөмж тэр сургалтын база бүрдүүлэхэд бас бид нарт бэрхшээлтэй. Бусад газруудаа хамтарч ажиллах шаардлагатайсан. Ийм болохоор бид хевлийн үйлдвэрийн хевлэгчээ төр орхоод хевлийн график дизайнчаараа эсэлт авч эхэлсэн. Хевлийн график дизайнч маань яг компьютер орчинд бүрдүүлэх боломжтой. За тэгээд жил жилээр ахиулдаг байгаа хөө. Энэ жил болохоор гоо засч мэрэгчлэрээ ингээд эсэлт авъя гээд хүлээц бол хүмүүсийн дунд их байсан. Анх гоо засалчийг эсэлт авъя гэж эхлээл ердөөсөө хүн дүрцсэн. Тийм нөгөө 20 хүүхэд авах зөвшөөрөлтөө 20 тоотой хүрсэн. Одоо 20 тийм сэргэлэн сайхан огтуд байна. Ер нь дандаа огтуд илэх байх. Тийм гоо сайхны ангид манд дандаа огт. Нэг ширхтэн хүүхэд байхгүй тийм. Би бас нөгөө би одоо өөрөө тийм бүтүүн баг хүн юм уу мэдхгүй эсвэл мэдээлэлс тэг оцорч тийм үг мэдхгүй. Би саяхан нэг гэр бүлийнхээ үнтэй энэ худалдааны нэг газар орохгүй юу. Тэгээ манаахны мэтэр бөмбөр. Тэгээ бөмбөрийн нэг том барилга байдаг. Тийш орсон чинь нүүрний игнэ чинь тэр чигээрээ юу юм бэлэн штэ. Гоо сайхан чинь. Юусе юу руу орч үгээ гайхсан чинь ингээд бүр амар гэрэлтэй. Тэгээ нэг игнэнд ингээд хүмүүс ингээд битүүс суудсан яг энэ гоо сайхны үйлчлэгээ үзүүлж ирсэн. Тэгээ би бас бодохгүй шинэ гадаад тийм зүйл харж ирсэн. Монгол тийм зүйл байдаг мэт гэж мэдхгүй. Би чинь тэгээд ажил гэр хаяадаа нэг ганц хоёр дэлгүүр ордог ийм яг нэг тийм газар дээр явдггүй байсан чинь бас амар их хүмүүстэнд ингээд баг очролоод тэр хүмүүс ингээд үйлчлүүлж байгааг харсан байхгүй. Тэгээ бас бодож ирсэн энэ ч бас нөгөө нийгэм хөгжөөд ирэхээр хэрэгцээ болоод энэ ч бүгдийн том ажлын байр болчихжээ гэдэг. Тэгэхээр тун утгахгүй 20 сайхан шижгэнсэн сайхан гоо сайхан гоо тасалч нар одоо самиг сургуулаас мань ажлын байранд гарах нэ тий. Гоо засалчийн анги гэхээр хүүхдүүд асууж байгаа нэг гоо гадуур сургалтын төвд бол их байдаг л да 45 оны нэг төр сургалтууд. Төр сургалтууд тий. А энэ маань яадаг вэ гэхээр зөвхөн одоо мек ап эсвэл нөгөө маникюр хумс засал тий. Энэ чиглэлээр заадаг бол манайх бол нэг жилийн хугацаанд одоо иллиг массаж, арьс арчилгаа, хумус арчилгаа, нүур бодолт бүгдийн заадаг онцлогтой. Нэг жилийн хугацаанд. Нэг жилийн дотор бол тэгэл өстой. Мэргэжилтэн боловчтой л гэсэн. Тий. Мэргэжилтэн бол төсөх юм ээ тий. Юу нь бол одоо би бас гэж боддیں۔ Нэг жилийн одоо энэ мэрэгжил олгоод байгаа энэ хөтөлбөр бол энэ богинохон хугацааны сарын ч юм уу 2 сарын 3 сарын курсүүдийг бодвол илүү чанартай тий. Илүү бас мэрэгжилтэд эзэн болсон ийм мэрэгчлүүдийг бэлтгэх юм болов уу гэж хараад байгаа юм л та. Тэгээ би бас самик сургуулийг харж байхад нэг бас давуу тал харагдсан. Нөгөө оюутнуудаа баг бүгдэнд нь татлах хийх тий. Татлагын одоо баазын бүрдүүлэл өгч тийм билээ шүү дээ. Холбоод тий. Ер нь мэрэгжлийн сургуулиудын онцлог нь тэр л дээ. Яг дадлагын хугацаа гэж байдаг. Тэр хугацаанд нь сургууль өөрсдөө дадлагын базаар одоо хангалттай тий байгууллагууд гэрээ байгуулад хүүхдүүдэд гаргаж дадлагжуулдаг. Тийм байсан. Дадлагын бас графиктэй.
За тэгээ манай сургууль бас нэг онц нөгөө төрөөс олгогддог оюутны стипенд, за мөн оюутны автобусны үнэгүй явах карт эдгээрийг бол хамрагд. Одоо ч шинэ юу батлагдаад энэ жилийн 1 сараас чинь 200 сая төгрөг болсон гэд тэр үнэн үү? Үнэн. Сая 9 сараас эхлээд 100 мянгыг өгчсэн бол он гарснаас хойш сая сайд өөрөө мэдээд. Тийм мэдээд гаргаад 200 мянга нэмэгдүүлээ гэд. Тэгэхээр одоо Самиг мөржийн сургуулийн өдрөлийн 1 жилийн сургуульд ор суралцсан ч гэсэн энэ 200 сая төгрөгийн стипендийг бол авах боломжтой байна тийм. Боломжтой гэсэн. За маш сайхан давуу талтай. За хоёулаа мэдээж таны ажил амьдралын талаар гоё дэлгэрэнгүй сайхан ярилцсан. Сая бол нэгэн ажлын талаар ярилцлаа тийм. Одоо хувь хүний талаас ярилцъя л да. За гэр бүлийн одоо танилцуулах шинэ хүүхдтэй вэ тийм. За. За би бол их олоолаа гэдэг. За маа нөхрийг баасан дөрж өгдөг. Бид тэр нэг сургууль буюу нөх хүнсэлхэн дог коллежи хамт төгссөн. За тэгээ бид хоёр дөрөв хүүхдтэй. Хоёр хүү, хоёр охинтой. Том хүү маань одоо 18 настай. Бага нь 4 байтай. 4 байтай. За тэгээд ер нь бол дөрвийн дөрөв хүүхдийг бас хүмүүжүүлж тий өсгөн гэдэг чинь ээж хүний маш том хариуцлага байгаа. Тэгээд энэ завгүй маш хариуцлагатай том ажлыг одоо чухал ажлыг хийж байгааны үед хүүхдүүдтэй ер нь ер зэрэг цаг зарцуулж байна. За одоо би зарцуулахаас их нөхөр нөхөр байхгүй цаг зарцуулдаг шүү дээ тий. Ерөнхийдөө яг том хүүхд маань нөгөө оюутан байхад гарцсан болохоор аав ээж маань өсгөөд өгчсөн. Тэгэл дараагийн хүүхдэд маань яг одоо өсөх хүмүүжлэх ажлыг нөхөр маань илүү их тий. Бид нар ч нөгөө өглөө эрт гараад яддаг орой орж ирэл тэгэл яг л хүүхдүүдэд анхаарал тавих цаг зав бол хомсгон. Одоо харин энэ самыг сургуульд орсноор бас өөр өөртөө их цаг гаргадаг болсон. Ажлын цаг маань ч бага 17 цаг. Одоо жоохон цаг зав гараад ч юм уу нэг амрах өдөр гарахад гэр бүлэрээ цаг цагийг яаж өнгөрөөдөг? За агсаа өдөр болохоор бид нэр хүүхдүүдтэйгээ оюутнуудтайгаа нөгөө нийгмийн ажил бусад хүмүүжүүлэх ажиллаа хийждэг болохоор надад бол одоо яг гэр бүлдээ зарцуулах цаг бай бүтэнсээ өдөр гаргадаг. Аа тэгээд зарим нэм гаргах тал бол өөрөө хоол ирнэ тест. Алтан журмаар нэм бямба нэм гаргах тал хоол хийдэ. Тэгээд миний хийсэн хоол эсвэл аавах хийсэн хоол нь манай хүүхдүүд дуртай байдаг. Тэгэл л даав нэгдүгээрт мэрэгжлийн те одоо хоол хийдэг хүмүүс байна. Хоёрдугаарт одоо банк хийж байгаа учраас аав хийж байгаа олонд их дуртай. Та одоо өөрийнхөө энэ мэрэгжлийг ер нь хөгжүүлэх тал дээр яг чөлөөт цагаараа юу хийж байна? Мэдээж одоо аливаа мэрэгжлийг бол тордож зүлгэж өнгөлөх тусмал тий өөр шимний илүү сайн гардаг. Тэгэхээр одоо яг өөрийнхөө хувь хүний тал дээр яг эзэмшиж байгаа мэрэгжлээ одоо энэ ажиллаж байгаа салбартаа одоо мэдээлэлээ соцохгүй тулд тий сонор сорхох байж өөрийгөө хөгжүүлэх тал дээр ер нь ихэр зэрэг хардаг байна. За би өөрөө бол одоо Монголын тоочны холбоонд гишүүн. Тэгээд ерөнхийдөө тоочны холбоотойгоо их хамтарч ажилладаг. Бидний сургагч багшаар явна. За тэгээ мөн тоочны холбоо маань залуу мастер сургалтын төвгөө тажиудаа бас байдаг. За тэр сургалтын төвд нь бас туслах тий. За мөн одоо хөтөлбөр төлөвлөгөөг л өөрөө миний боломж туслах юулдэ тэр талаар очиж туслаж хамтарч ажиллаж яадаг. За тэгээ мөн мэрэгжлийн боловсролын үнэлгээний төвгөөд байдаг. Энд бас өөрийгөө хөгжүүлгүүднээс яг энэ тооч мэрэгжлийн одоо ур чадварыг баталгааж болох тийм ээ үнэлгээний ажилтан гэж бэлтгэж байгаа. За тэрэнд суралцаад үнэлгээний ажилтан болчихсон. Одоо тэгээд ерөөхдөө одоо хүсэл тавьсан газруудад үнэлгээ хийх ийм ажлуудыг бас хийж байна да. Одоо зурагтаар ер нь бол одоо маш олон телевизүүд энэ хоолтой холбоотой реалити шоу гэж хэлдэг шүү дээ. Маш гоё гоё шоунууд хийгээд байгаа шүү дээ. Миний одоо бас үс туртаа нэвтрүүл бол нөгөө ахлах тогоочийн заавраар гэдэг тийм ээ. Тэрийг бас ингээ үзэж байхад бас тогооч байна гэдэг чинь тогооч мэржилт чинь яг ингээд хүмүүс аа тогооч ихэр аа тогооч тий хинч хоол ийштэй гэж боддог боловч яг тэр деталь жор тэр нарийн одоо хоол болгоны нэг тусга технологи гэдэг чинь бол стол нөгөө нэг хэдэж эргүүлж яваг уншиж яваг ном гэдэг шиг цоо шин одоо маш өвмөцөл юм байл штэ. Саяхан би бас нэг шин дугаарыг үзсэн чинь бүрийн далайн могоо загас гэж байгаа байхгүй тийм зүйлээр ингээ хоол хийж байгаа. Тэгээд тэрийг бас бодож байгаа. Хэр баргийн одоо зүгээр нэг би хоол хийх дуртай гэдэг хүн бол тэр талай могоо загасаар хоол хийж бол чадахгүй шүү дээ. Тэгээд тэрийг заавал технологийн мэддэг те одоо номын үүдэж ногоо тоочд энэ уусан хүн л хийж байгаа. Тэгэхээр одоо өөрийнхөө эзэмшиж байгаа энэ мэрэгдлэр хэр бахархдаг вэ? Ер нь их бахархдаг. Би оюутнуудаа юу гэж хэлдэг вэ гэхээр тогооч мэрэгжил бол эмчээс илүү чухал мэрэгжлээ. Эмч хүн бол өвчсөний дараа эмчилдэг бол тогооч хүн бол өвчлүүлэхгүй тулд хоол хүнсээр хүнийг эмчилдэг шүү л гэж. Наад чи ямар гоё үг вэ те?
эмчээс хэлээ чухлаа гэдэг чинь аюу чухал. Тэгээ бас наригаан дундаа тэгж хэлнэ чи төмс гэвчээ төмсгээл харж байгаа чи тоогоч болоогүй байна. Аа төмсийг чи хоол болгож харж байгаа чи тоогоч болж байна л гэж. Ер нь монголчуудын одоо энэ хоолны соёл гэвэл одоо манай Монголын одоо хоолны соёл гэдэг яхаа яг энэ дээ ингээд сотоод үзэхээр их манайх чинь хоолны соёл багтаа ор юм биш үү штэ. Ер нь монгол үндэсний хоол гэхээр одоо тэгэл нөгөө чансан мах тий чансан мах яг үүндээ нөгөө бууз суушурч нь үртэл цовны үртэл одоо өөр усаас авсан хоол байх гэж байна. Тэгэхээр та ер нь одоо яг энэ мэрэгжил салбарт суралцаад одоо өөр ажиллаж байгаа үний хувьд монголчуудын хоолны энэ соёл тэрс мөн өнөөгийн одоо яг энэ 21-р зуунд байгаа монголчуудын мань энэ идэж байгаа хоол хүнсний ядал дээр ер нь ямар бодолтой байдаг вэ? Одоо бол манай монголчууд гэлт ер нь хүмүүс хоолны үед бол их соёлтой болсон шүү дээ. Ялангуяа өөрөө би юу идэж чинь өмнө нь бол нөгөө хотоотой дүүрэх гээл тавг дүүрэх хоолн дуртай байсан шүү. Одоо бол тийм биш болчиход одоо энэ хоолыг идснээрээ би өөртөө хэрэгцээтэй шимт үзэн авчаад чинь энд яг юу юу агуулагдаж чинь гэдгийг мэдхийг зорддог болсон. Тийм ч учраас хоолны газруудад одоо нөгөө менюнд тий хоолны цэсэндээ одоо энэ хоолнд ямар ямар шимт үзэн агуулагдж байгаа тий тэрнийг бүр одоо үйлчлүүлэгчд мэдэгдүүлдэг бүр тийм тесттэй болсон гэх мэтчлэн. Тэгээд ерөнхийдөө тэр 5-4 хоолнд биш өөрийнхөө хэрэгцээтэй шимтөцийг хангахуйц хоолыг сонгож чаддаг болсон гэж бодож байгаа. Тэгээд мөн хоолны хэрэглээ те төрөл бүрийн хүнсийн бүтээгдэхүүн сонгож хэрэглэж байгаа гэсэн ойлшилсан. А би өөрөө болохоор юм дээр манай монголчууд ч бас нэг загс далайн бүтээгдэхүүний хэрэглээ багтаа байдаг. Тийм тийм. Тэгээд магистрийн ажлыг болохоор цагаан загсны махан судалгаа гэж хамгаалж ирсэн. За цагаан загас одоо яг Монгол нэг хөвсгөлийн цагаан загасны юу? Цагаан загас маань одоо яг юуны одоо шимт үеийн үед яаж өөрчлөгдөж байгаа юм тийм ээ? Энд чинь бас амьдралын явцад хөвсөж өөрчлөгдөж байна. Ялангуяа одоо далайн ус ямар байгаа. Тэгэх юм чинь өөрчлөгдөж тэн дээр бас судалгааны ажил хийжсэн. Тэгээд цагаан загасыг яг судлаад ингээд үүсгэд бол цагаан загас маань одоо чанж боловсруулах тохиромжтой ийм загас юм аа гэж судалгааны ажлын үр дүнгээр гарч ирсэн. А тэгээд цааш нь өшөө үргэлжлүүлээд бол судлах шаардлагатай байна гэдэг. Одоо ерөнхийдөө бас тэр ажлаа илүү анхаарад бас өшөө ганц цагаан загас гэлтгүү Монголын өөр бусад төрлийн загаснуудад ямар давуу тал байна те ямар шимт үзүүд байна хүний бид ямар ашиг тусдаг гэдэг судлыг гээд ерөнхийдөө бас төлөвлөсөн байгаа. Наа ч бас нэг төрлийн хобби болох юм шүү те. Ер нь одоо эдэж болохоор бүх юмний л одоо шимт бодисыг судлаад тэрнгээр бас хоолны технологи боловсруулах гэдэг чинь тийм. Манай нөгөө Монголд ч анх бас төмс Монгол төмс хөтөлбөр гээ хэрэгжиж хахад багштайгаа хамтраад бид хоёр бас төмснүүд дээр судалгаа хийжсэн. Тэгээд яг одоо олон сортын төмс гэдэг чинь бид нар төмсөл өвөл чаанж болно шарж болно гэж бодоод байдаг тийм. Тэгвэл тэр төмснүүдийг харьцуулаад бас судалгаа хийж байгаа гэсэн сонио үрдүнгүүд гардаг юм лээ. Зарим төмс нь бол зөвхөн шархад зориулагдсан ч гэдэг юм тийм. Зарим нь чанхад зориулагдсан. Гэх юм бас ингээд судлаад үсэх юм бол ер нь их сонирхол татдаг шүү дээ. Мэргэжил мэргэжлийн бас нэг онцлогод бас харагдаж байна тийм. Ер нь одоо ингээд сая таны ярианаас ингээд бодож сууж байхад хүмүүс одоо хүн болгон за би нэг өөр юм гэсэн гарын хоолтой гэл ярьдаг ч тийм. Ер нь хэр зэрэг энэ шин хоол ч юм уу шин технологи боловсруулах юм ирэл хайгуулаа хийдэг вэ хөвдөө? Яг одоо сүүлийн нөгөө 3 жил бол үнэндээ бас жоохон хоол хийх мэрэгчлээсээ бол төсөрчөд байгаа даа. Ерөөхдөө сургалтын тал руугаа тий анхаарал. А ер нь бол өмнө нь тэгэл болж өгөөл одоо янз бүрийн салаад туршиж гэж гэл энийг ингээд хоолоод хэлэхээр ямар амттай болох нэг л туршиж үздэг эсвэл тээ. Та ер нь одоо та ер нь уучлаарай. Та ер нь одоо өөр юм гэсэн нэг гоё хоолны ресторан та болох юм уу? Тим өрөлттэй байдаг уу ер нь? Аа анх бол тэгэл анх тэгж өсөж явахдаа дөрөлт хиймэл болчихлаа төгсөн шүү дээ тий. Тэгэл яг тоогоч мэрэгчлэл гэдэг бол бас яг ажилтны байран дээр гараад ирэхэд бол хэцүү мэрэгчлэл хүн аргал хүн болгон хоол хийдэг чаддаг гэж бодож байгаа болов шүү дээ тий. Чи халуун орчин байд тийм ээ. Бүгч юм халуун орчин тэгэл байнгын зогсоо ажилтдаг гэдэг онцлогтой мэрэгчлэл. Үнэхээр дур сонирхолтой хоббитэй хүн бас мэрэгжлийн өндөр ур чадвартай тоогоч болдгийг юм байна гэдэг л одоо бас дүгнэдэг юм. Яг үн тий. Одоо хүмүүс чинь оройд нэг гэргийн хоол хийх гэж л бараг төгшөөгөл тий. Ингээд жахт өдөржингөө ажлын одоо 8 цаг өнөрт хүнээс их цай яг галтгоонд ингээл тогтмол хоол хийх гэдэг бол бас л хүний төвчээр байхгүй юу. Үнэхээр тэр мэрэгчлэлтэй хайртай дуртал хүн хийх бах тий. Тийм л хүн бас илүү хөгждөг, илүү ихийг эрэлхийлдэг тий. Илүү судалдаг бас хоолоо хийгээд үйлчлүүлэгч нь тэр хоолыг бүрээдээ тавг нь хоосон ирэхэд тоогоч хөдөө бас нэг
аз жаргалын мэдрэг тэр баяр өсө олоо байдаг шүү дээ. Тийм баг тийм. Би тэр эрийг ерөөс мэдэрдэг болохоор өстой мэдхгүй. Би өөрөө хоол огт хийдэггүй юм болохоор яг нэг ямар ч хэлсэн манай гэрт бол одоо ингээд хоол хийгээд би тэр эхнэрийнхээ хийсэн хоолыг идээд дуусгахад бол баяртай байгааг нь бол баярлжааг нь мэдэрдэг. Тэгээ заримдаа бас хүүхдүүд маань хоол идэхгүй үлдээчихэр бас тий одоо ээж чинь хоол хийлээ. Гараа гаргаад цаг зарцуулаад ингээд хийж явах тэрийг идэж дуусгах хэрэгтэй хүүхдүүдтэй бас ярьдаг байхгүй. Тэгээ манай эхнэр бас намайг яг манай эхнэр ч манай хүүхдүүд намайг манай аав хоол хийж чадна штэ гэдэг. Мэдхгүй. Би яг хизээ хоолыг хүүхдүүдэд хоол хийж харагдсан юм болыг мэдхгүй байна. Манайх хасан хаяада нэг нөгөө за огт хоол хийхгүй юм чи нэг за хоол хийж чадахгүй юм чи оронд нь ядарч нэг орой ч юм уу те аваад гадуур хоолчих юм уу тэгжэл одоо нөгөө нэг гемээ зайруулж байгаа байхгүй тэрнээс ч одоо аавын хоол хийж юм ч бол байхгүй тэгэд Монголд одоо 10 жилийн өмнөөс ч юм уу даа мэдхгүй хизээ чи анх одоо нөгөө Жангум гэдэг кино гарч ирсэн шүү дээ. Тэгээ тэр кино л одоо Монголд орж ирэл хүмүүс ер нь энэ хоол хийн гэдэг чинь их бараг л урлаг юм байна. Тэрсэн маань гадаадын солонгосын гадны хоолнуудын одоо гой технологийн яг таасаа хэлсэн шүү дээ. Хүнийг одоо өвдснийхэн дараа эмчлэх биш те. Өвдөхөөс өмнө амруу нь ямар хоол орж байгаа ус шилтгаалж хүн өвдөхөө үгүй нь одоо шийдэгдэх тийм үү. Тийм учраас хүн бол яг зөв хоолыг зөв технологиор нь зөв идэж явах хэрэгтэй гэдэг таас түрүү ярьж ирсэн. Тэгэхээр тэндээс би бас бодож ийлээ. Манай монголчуудын хувьд энэ хоолны энэ соёл, хоолны энэ дэглэм тал дээр бас мэдээж сайжраад ингээд хөгжөөд явж байгаа зүйл байгаа. Гэхдээ мэдээж нөгөө амьдралын одоо дийлэнх одоо манай ард иргэдийн маань амжиргаа тий одоо нийгмийн байга байдал нийгмийн давхаргын одоо дийлийнх нь дунд болон түүнээс доош орлох одоо төвшний хөвчлэн одоо ихийнх нь ядуу ийм байгаа нөхцөлд яг тэр үрчлэн цаг тав тэр ярьсан шиг хүссэн идэх ёстой тэр калороо авч чадахгүй байгаа ийм айлууд ийм өрх тий орой бараг л одоо нөгөө гурил будаа төмслөлт бол тэрийг идэж байгаа ийм өрхөө зөндөө байдаг шүү дээ тийм үстэ. Тэгээ би бас эндээс юу танаас асуух гэдэг нөхөр одоо дэлхий дээр маш олон хүмүүс нэг хэсэг нь ингээд маш их таргалттай. Тэ? Тэгэл одоо ресторан хоолын газар намх хоолны илүү үлдэгдэлтэй. Гэтэл нэг хэсэгт нь ингээд идэх хоол байхгүй. Одоо хоол баг юу л идэж болохоор юу л тэрийг баг идэж байгаа. Одоо ийм нэг юм хайрцангуй зүйл харагдаад байгаа байхгүй. Гэтэл зарим улс орнд болохоор хүссэн зүйл идэж байгаа. Идэж болохоор юм бол одоо жишээ нь одоо энэ гараад байгаа энэ амьшигтай ханиад чинь бараг л тэр идэж болохгүй амьтан те сарсан байгаач нь тийм зүйлийг идснээс болоод гарсан гэж байгаа хэрэг. А зарим нь болохоор маш хоолны зөв соёлтой одоо юу гэдэг ийм амьтдыг идэж болохгүй ийм амьтд нь одоо ард иргэдэд өвчин дэлхийн янзын вирусыг тараах магадaltaй гэх те. Ингээ харахаар дэлхийн бөмбөрцөгт байгаа хүмүүсийг харахаар яг энэ хоолны соёл ч мөөгөр ижил биш. Тис ондоо өөр. Тэгээд миний хэлснээр бол нэг хэсэг нь ингээд бүр амар хийдэжтэй тий нэг хэсэг нь ингээд өсгөлөн нэг хэсэг нь юу ч хамаагүй идэж яахт тий нэг хэсэг нь одоо ингээд ингээ хараад байхад Монгол гэдэг энэ манай ах шиг энэ 3 саятай 3 сая хүрхүүхан одоо энэ улс орны хувьд энэ хүнсний бодлого гэдэг зүйл их чухал юм шиг харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр таны хувьд одоо энэ салбарт ажиллаж байгаа хүний хувьд энэ их гадаадын бүтээгдэхүүн тий импортер орч ирж байгаа. Тэгээд энэ одоо чи юу ярьж байгаа вэ? Гений өөрчлөлт. Аа яг үнэ тийм. Гений өөрчлөлтөө энэ бүтээгдэхүүнүүд тэрс мэйн одоо түргэн хоолны газруудад тий энэ тахиа амхиа гэдэг энэ тал дээр та ямар байр суурьтай байдаг вэ? Би бол одоо нөгөө хоолны салбарын мэрэгжлийн хүн гэхээр нэг л их янз бүрийн бүтээгдэхүүн хэрэгэлдэг айл гэж ууса найс нөхцөч тэр хамтарч хүмүүс чир тэгдэг гоё гоё хоол хийдэг бахта тэгдэг. Маш энгийн бүтээгдэхүүнүүдээр л хоол хийдэг л те манайх бол яг л нөгөө монголчуудынхаа хэрэгэлдэг гурал будаа мах за тэгээ төмс ногоо те одоо сүүлийн үед нарийн ногооч идэж чадгаа байлаа шүү дээ. Нөгөө хэлэхэд бас яаж тариалж гаргаж ирсэн тодорхой биш. Тэгэхээр өрдөсөл байгаль хүнсийн бүтээгдэхүүнээр олон нэр төрлийн хоол хийгээс сурчул уг нь өөрөө бит аюулгүй байгаа. За тэгээ ялангуяа тэр амт хоол амтлагчнууд байна тийм ээ. Энэ бүрийг хэрэглэх шаардлагагүй. А би
гэр бүлийнхаа хүрээнд бол ер нь сурлаж байгаа оюутнуудтай ч тэр тий аль болох амтлагчийг хэрэглүүлэхгүй. За тэгээд сонгоно, сармис, давс, ярц. Ийм л юмнаар хоолыг яаж амтлах гэж боловсруулж болдог вэ гэдэг талаар л бол зааж сурахыг хүсдэлтэй. Гэртээч бас тийм л илүүдтэй амтлагч. Тэгэхээр одоо энэ олон одоо дэлгүүрүүдэд байгаа энэ лангуун дээр байгаа олон амтлагчуудыг хэрэглэхгүйгээр зөвхөн таны хэлсэн тэг энэ сонгоно, сармис, перц давсаа ашиглаад хоолыг бол гоямжтай болгож болно гэсэн үг тийм. Тэгээд мах, гурал, төмөс бодоо бүх төрлийн хоолыг хийж болно шүү дээ. Тийм шүү дээ. Тий. Тэгэхээр манайхад ч нөгөө мах, гурал байвал одоо нэг цөөн лавшаал хийдэг шиг болгоод байдаг үгүй тийм ээ. Хүн хүссэн бол бас бэлтгээд хийх болно. Хамгийн гол нь тэрийг яаж хийдэг аргачлалыг л суралцах хэрэгтэй юм байна. Хэрэг сани хэлсэн зүйл надад их анхаарал татлаа. Гарын дор байгаа энэ одоо түгээмэл бүтээгдэхүүнээ ашиглаад олон нэр төрлийн хоол хийж сурах нь чухал юм аа. Тэрнээс нэг олон зүйл хамруулахаас илүүтэйгэр тий. Тэр яг саний хэлж байгаа таны үнэн баггүй. Одоо ингээд дэлгүүрүүдээр зарж байгаа нь ломон ч юм уу, инстас орж ирсэн тий, сонгон, одоо инстас орсон төмсүүдийг бол яг хаана хин тарьсан, хин ямар нөхцөлд тарьсныг огт мэдэхгүй. Заримдаа бас энэ сошиал орчин амар амар бичлэгүүд яваад тий. Нөгөө өндөг мөндөг, нөгөө нэг бидний бодолддог зүйл чинь бараг л хүмүүс тэнд хийж байгаа гэж бодож байна үү? Ялгахдахгүй байна. Ялгахдахгүй тий. Романтикаас нь бүр ялгахгүй тэр байцаа хийж байгаа. Тийм, байцаа хийж байгаа бичлэг бичлэг бол одоо тэр нэг ялгар уутар юу хийгээд байгаа юм бэ мэдэхгүй. Тэгэхээр одоо үнэхээр итгэхийн аргагүй. Өөрөө өөрөө нөгөө нэг гэртээ нэг балкон дээр ч юм уу тий. Хэрвээ одоо хашаатай бол нэг сайхан газраа ухаа тэндээ үрээ тариад ногоо тарьж өөрөө тарьсан ногоогоо өөр авч л хураад идэтгүүл юм бол дэлгүүрүүдийн бүтээгдэхүүнүүд бол үнэхээр тийм Монгол хүнс бас байгаа шүү дэлгүүрүүдэд тий. Хүмүүс яадаг вэ хэрнөө хям төсрийн одоо л импортын төмс ногоо ч Монголынхоос арай жоохон хямд байж тийм тий. Тэнгүү тэр өөрийнхөө эрүүл мэндийн төлөө өөрөө эрүүл бай, гэр бүлийн эрүүл байлгыг бол Монгол хүнсэл аваад хэрэглэх шаардлагатай тий. Тэр маань ямар нөхцөлд яа тарилж байгааг бид нарын нүдэн дээр ил явагдчихэнтэй тий. Тэгэхээр тийм хүнсээ бүтээгдэхүүн аюулгүй хүнсээ сонгоод хэрэглэжүүл хит их одоо даршилсан нөөршилсэн бүтээгдэхүүнээс хаяада нэг идэхэд бол боломж идэхэд байнга одоо нэг бэлэн бүтээгдэхүүн ашиглах гад байг бэлэнчлэх гэх тийм бүтээгдэхүүнүүд хэрэглээд байвал эргээл өөрт чинь аюултай л гэсэн. Одоо нэг фейсбүүкэр ч гэсэн бас яваалсан чинь нэг байнга бэлэн гоо мэддэг хүүхэд яаж төгжрөл болох юм бэ? Тэр ерөнхийдөө бэлэнчлэх сэтгэлгээ бас байхгүй халах хэрэгтэй тийм ээ. Өөрийн гараар боловсруулсан сайхан Монгол хүнсээ мах ногоогоо хэрэглээд бол бас аюулгүй гэж утдаг шүү дээ. Би бас нэг гэр нэг 14 октоо нэг удаа гэрийнхаа үнсийг цуглуулна. Тэгээд ингээд цуглуулаад нэг жоох юм цуглуулаад нөт хөргчөнтэйгээд ингээд хөргчөн голдохоор юм аваг юм шиг нэг хөргч хоосон юм шиг. Тэгээд бас бодчихсон бүгд нэг яагаад үрэхгүй юм бол гэхээр ялчгүй зарим ингээд айлуудын хөргчөнд бол таны хэлж байгаа бэлэн бүтээгдэхүүнүүд те нэг даршилсан хөргцөө ч юм уу даршилсан бүтээгдэхүүнүүд их маш их байдаг. Тэгээд би бас их нэртэйгээ ярьж ирсэн. Ийм зүйлсүүдийг авч хэрглэж яхаар бэлэн өөрсдөө те тэрийг бүтээгдэхүүнүүдийг бас бэлдээд ч юм өөртөө хийж итгэн зүгээр зүгээр байна гэж. За тэгэл маш чухал зүйлсүүдийг хоёул бас сайхан хүндэж ярилцлаа. Та бас сургуулийнхаа талаар ярьж байхдаа одоо 16 оюутан аль хэдийн ээ солонгосд ч одоо тэнд суралцж байна гэд. Тэгэхээр ижил нэртэй сонсгдсан Самиук гэд те тэр одоо их сургуульд суралцж байгаа юм биш үү те 16 оюутан. Ихэвчлэн тэр оюутан одоо яг ямар чиглэлээр юм суралцж байгаа юм? За өөр өөрсдөө сонирхсан хүмүүсд ойлгохтой нэг манайд суралцсан дөрвөн мэрэгчлэрэл шууд өргөжүүлээд тийш юм байна гэж ойлгоод а манайх бол зөвхөн нөгөө зуулчиж өгж байгаа байхгүй манайхыг төгснөөрөө та тэнд очиод тодорхой хэмжээний хөнгөлөлт аван тэгээ манайд суралцж байгаа хүмүүс та шилдэг төгсөгч болох юм бол бид бас урамшуул болгодог өөрөөр хэлбэл тэнд суралцах одоо сургалтын төлбөрөөс нь хөнгөлөх байрны зардлаас хөнгөлөх гэдэг юм уу тийм татвар байрны зардлаас нь хөнгөлөх гэдэг юм татвар хэмжээнд тэтгэлэг болгодог. Тэгэхээр одоо энэ явсан 16 оюутан бол ерөнхийдөө тодорхой хэмжээгээр сургалтын төлбөр ч юм уу байрны татвар байрны тэтгэлэг бол авсан гэсэн үг үү тийм. Аа яг шилдэгээр шалгарсан хүмүүс бол авсан. Аа шалгарч чадаагүй ч гэсэн өөрийн хүсэлтээр явсан хүмүүс бол тэд нар бол манай сургуулиуд дамжуулаад тэгээд явж сурсан. Ерхэт бол оюутны виз төр нь бүгд гараад тий. Аа. За гадуурч нэг зуулчлалын хүлс хэл авдаг шүү. Тэгвэл манайх тийм хүлс авдаггүй явуулж өгдөг байл гэсэн. Тийм. Тэгэхээр одоо Самиг сургуульд эсэж ороод нэг жил амжилттай сайн сураад тий. Солонгос хэлээ маш сайн ахиулж сураад тэгээд сургуулийн одоо тэр тухайн жилийн хичээлийн жилийн шилдэг оюутан болсон тохиолдолд одоо хөнгөлт хийдэлж явах болцоо
үд алга нээлттэй байгаа юм тий. Анги тус бүрээсээ 3 3 гэж шалгаруулдаг болохоор маш олон олон хүүхэд байж байгаа юм тий. Сургуулийн хэмжээд 3 биш. Анги болгонд 3 хүүхэдгээ шалгалхаар бас олон хүүхэд хамрагдах боломжтой. За тэгээд анх ер нь манай дэлсэж орж байгаа хүүхдүүдийн дийлэнх хувь нь буюу бараг 80 90% солонгос явна гэж ойж ирдэг байхгүй юу? Солонгос руу явна гэсэн зорилготой. А тэгээд явцын дундаа нөгөө мэрэгчлийн эзэмшээд ирэхээр сонирхол нь өөрчлөгдөө нөгөө хилээ болоод мэрэгчлэр илүү яваад эндээ сурталж байгаа хөвцөд ажлын байртаа олцдог. Өөрөөр хэлбэл дадлагт гарч байгаа хөвцөндө тэр хүүхд маань өөрөө өөрийгөө таниулдаад чадвараа тэр ажлын байрандад таниулж чадах юм бол шууд ажлын санал аваад тэгээд ажилчдаг. Одоо хүртэл бас сая анхны дадлагаараа одоо дадлагжаад тэгээд тэндээ үндсэн ажилтнаар орох тийм урилга авсан хүүхдүүд бас олон байгаа. Оо ямар монд. Тэр одоо ерөөсө дадлага хийж авах хугацаанд л нөгөө дадлага хийжсэн байгууллагасаа л ажиллах үйл ажиллагаа. Тэгээд тэнд нөгөө дадлагаж явцтай хамт олонтойгоо танилцдаг. Тэгээд ажлын санал ирэхээр хүүхдүүд чинь дуртай ажилладаг. Мөн тэрнээс гадна нөгөө энэ мэрэгчлүүд маань бүгдээрээ одоо өөрөө хувийн бизнес эрхлэх боломжтой мэрэгчлүүд байхгүй юу? Одоо жишээлбэл график дизайны хүүхдүүд бол нэг компьютер үйлчилгээний газар нэгэд ажиллах боломжтой тий. Өсчний хүүхдүүд маань судалт төрөөсөөд дараа нь өөрөө өсчний газар ажиллах гэж байна. Гэх мэтчлэн мэрэгчл болгоно юм хувийн бизнес эрхлэх боломжтой болохоор бас энэ давуу талыг хүүхдүүд маань анзаараад яг нөгөө солонгос явна гэсэн бас ганц зорилго биш тий. Хажуугаар нь ажлын байртай болох өөрөө ч гэсэн бас өөрийн гэсэн жижиг бизнес эхлүүлэх юм болцоо гардыг юм. Тэгээд төр засагчсан мэрэгчлэлтэй ажилтан бэлтгэх нь яг дэмжээд бас тал талынх нь боломжоор хангаж өгч байгаа тий. Суралцагчдын хүртэл тэтгэлэгтэй болголоо. Энэ хүүхдүүд маань тэтгэлгээ аваад тий. Тэгээд өөрөө ажлаагээ суралцах боломжтой гэх мэтчлэн бас боломж нөхцөлүүдийг бол хангаж өгдөг бас давуу талтай. Одоо эх оноос бас сургуулийнхаа одоо мэрэгчлүүдийг бас дахиад нэмэх юм судалгаа хийж байгаа гэсэн. Тэгэхээр нууц шиг бол ер нь бол цаашдаа ямар мэрэгчлүүдийг одоо олгох юм өргөтгөлийг хийх гэж байгаа. За эхнийх нь мэрэгчл бол нөгөө худалдааны менежер буюу одоо нөгөө худалдагч гэдэг тийм. Энэ тал дээр бас судалж байгаа. Өөрөвл энийг бол манай дүнлгээний төвөө нэг ажилтан бас санал болгож байгаа. Ингээд олон сүлжээтлгүүд байгуулагдаж байна. Энд мэрэгжлийн яг худалдааны ажилтан байдгүй маа. Танайх энэ талаар сургалт явуулаач. Тэгээд энэ дээр судалж байна. Нөгөө төн бол одоо Монголд аялал жуулчлал бас хөгжөөд тэ. А тэгээд аялал жуулчлалаас хагаад нь чиглэсэн тийм жуулчлал буюу одоо нөгөө яг ими ургамал судалж байгаа хүмүүс байт юм уу? Эсвэл яг нэг одоо газар орон нутгийн онцлог судалж байгаа хүмүүс байт юм бэ? Ийм хүмүүсийг одоо гайд хичгэр газарчлах юм аялалтай гайд бэлтгэх юм. Тэгээд яг энэ дээр бол судлаа л энэ одоогоор яг аль нь дээрээ тий. Тэгэл багшаа бэлтгэх ингээл орчлоо бэлтгэх гэсэн юм тий. Эсрэг ажиллаа. За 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 та бүхэн бас ярилцах цаг ерөнхийдөө өндөрлж байна. Тэгээ би таны сос төсөлд нь нэг асуултыг бас асууя гэж бодож байна. Ер нь оролцож байгаа бүх хүмүүсээс л асуудыг энэ мэдээж хүн болгон өөрийн гэсэн бас нэг сонирхол хобби гэдэг зүйл байдаг шүү дээ. Тэгэхээр одоо Бацул багшийн хувьд ямар хоббитай вэ? За өмнө нь бол би ерөөхдөө их одоо тийм дурсгалын жижиг зүйлүүдийг цуглуулах гэртээсээ одоо жижигхэн сүвнэр гэдэг ч гэсэн гарын. Тэгээ одоо бол одоо миний хобби бол ажил мал болчиход байлаа ерөөхдөө ажил руу гол анхаарал одоо энийг сургалтаа яаж сайжруулах уу, багш нарыг яаж чадварчлуулах уу тийм ээ. Суралцагчтай яаж төлөвшүүлэх үуч гэдэг юм ингээл тал тал дээр л бас бодолцож арга хэмжээ авч бусад сургуулиудаас зурсах судлах тийм ийм ажлуудыг хийж байгаа. Одоо ингээд улсад маань бас сонцгой нөхцөл байдал үүсээд одоо бүхий л ихтэй сургуулиуд, мэрэгжил сургуульд үдрлийн төв коллежуудыг, цэцэрлэгүүдийг тий бүрэн дунд бага сургуулиудыг бүгдийг нь одоо ингээд цогцоодсон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хугацаанд одоо самиг сургууль үйл ажиллагаа яаж явуулж байгаа вэ? Маа хүүхдүүдээ бас энэ мэдээж энэ хугацааны хохирол учруулахын тулд одоо анги болгон, ангийн багш нар болгон одоо хүүхдүүдтэйгээ им Facebook group хийгээд онлайнаар хичээлээ өгч байгаа. За тэгээ эргүүлээд энэ төр хүүхдүүд маань гүйс хийж гүйсгэсэн даалгавар тэмдэглэсэн тэмдэглэгээг багш нартаа буцаагаад явуулах тийм. А тийм байдлаар би тэгээ хөндлөнгөөс бол бас тэр одоо хичээлийн агуулга багш нарын одоо даалгаврын гүйцэтгэлж дүнд нь хяналт тавиад ингээд мэдээгээ бид нар ямар явуулах тийм энэ байдлаар ажиллаж байгаа. Тэгэхээр бас яг л ижлэх онлайнаар сургалтаас явж байгаа юм тийм. Онлайнаар явуулж байгаа гэсэн. Ер нь сургууль одоо хэдэн сард сараас гэж эсэлтэд авдаг вэ? Тэгээ хизээд өгсдөг вэ? За 8 сард ерөнхийдөө манай эсэлт бол 6 сараас хойш боломжтой гэсэн. Энэ маань цаанаасаа нөгөө насан туршигчдыг
одоо өөр өргөдөл сургууль завсарсан эсвэл гэртээ хүүхдээ харж байгаа эсвэл ажил мэргэжлээ одоо өөрчлөлт шаардлага гарсан ч гэдэм юм. Гэх мэтчлэн хүмүүс зориулсан насан туршид зориулсан сургуульд болохоор 18 наснаас дээш эсэгчдэг авдаг байгаа. За боловсрол мэдлэг боловсрол харгалцахгүй. Эсэлт авдаг. За тэгээ 6 сараас эхлээд 9 сар хүртэл эсэлт авдаг. Манай нэг жилийн мэрэгчлийн нэг онцлог бол 10 сарын 15 хүртэл ерөөхдөө бас эсэлтээ авах зөвшөөрөлтэй байдаг. Тэр болтол бид нар эсэлтээ аваад яамнаас зөвшөөрөх хугацаа хизээд хаагдна уу? Тэр хүртэл эсэлтээ аваад ингээд нэг жилийн хугацаанд буюу 9 сарын 1-ээс 6 сарын 1 хүртэл хичээлийн үйл ажиллагаа явагдав. Дундаа 21 оны амралттай тийм ээ. За тэгээд дадлагын графиктай, сургалтын графиктай. Тэгэхээр одоо ер нь бол 6 сарын 5 сарын сүүл 6 сарын ихээр бол төсөлтэй байдаг гэсэн үг тийм 6 сарын 6 5 сарын 31 хүртэл ерөөхдөө хичээлийн үйл ажиллагаа явагдаад 6 сарда усын шалгалтаа өгөөд тэгээд төсөлтөө тийм. За тэгэхээр бидний ярилцлагыг бас шууд сонсож байгаа манай сонсогчд маань бас хэрвээ самиг мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн талаарх мэдээллийг дэлгэрэнгүй авахыг хүсэх юм бол та бүхэн бас холбогдороо. Тэгээд бид та бүхэнд бас илүү дэлгэрэнгүй мэдээллийг өгөх бололцоотой. За тэгээд сая бас бацлогч маань хэлснээр 6 сараас эхлээд ерөнхийдөө 10 сарын 15 хүртэл бол сургууль маань бол эсэлтэ авч байгаа. Тэгээд ерөн сургуулийн та төсөлд нь хаяг тэгээ холбоор хутсын дугаарыг та бас сонсгочд хэлж өгч. За манай сургууль бол Баянгол дүүргийн 11-р хороо буюу одоо хүмүүсийн нэрлэж ажнаар Гандангийн хойтолд өндөр дин судалтааны төв ажилтал байрладаг. Дөрөв давхар саарл байрлагаа самьёк мэрэгчлэл сургууль төвлөрийн төгс хаягтай. За манай холбоор хутсны дугаар гэвэл сургуулийн дугаар нь 7012-3636. За мөн миний дугаар болохоор 8882-3753. За манай нэгтлэнгийн дугаар байгаа бас 9014-6177 гэдэг. Энэ гурван дугаараар холбогдтол бол бид байнгын тавтай мэдээлэл хүргэж холбогдсон хэлэн байгаа. За тэгээд дашрамд бас дахиад хэлэхэд хэрвээ таны хүүхэд таны эргэн тойронд байгаа хүмүүсээс 18 нас хүрсэн тэгээд бас мэрэгжил сонгох гэж байгаа бол хэрвээ бас сонгосон мэрэгжилдээ одоо дур сонирхол нь буураад мэрэгжлээ солих шаардлагатай болсон бол та бүхэн бас самиг мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг бас сонирхож үзээрэй гэж дахин бас хүсэж байна. Тэгээд Facebook дээр онлайн дээр сургуулийн пэйж хуудас байгаа тийм байга самиг самиг гэдэг тийм. Тэгээд та бүхэн бас самиг сургуулийн манаас Facebook хаяг руу бас холбогдож илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Тэгээд мөн ажлын өдрүүдэд альц цагт бас энэ сургууль дээр өөрийн биеэр очиод бас мэдээлэл авах боломж та бүхэнд байгаа шүү гэдгийг бас энэ дашрамд хэлмээр байна. За тэгээд миний урилгыг хүлээн авч өнөөдөр нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэнд баярлалаа. За энэ сайхан нэвтрүүлэгт урьж оролцуулсанд баярлалаа. Та бүхэнд бас ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. За ингээм ихэм сонсогчдоо пүрүү гариг болгоны 18 цагаас та бүхэнд шууд хүрдэг гангар гонгор ярилцлагын нэвтрүүлгийн маань энэ 7 өдрийн дугаар энэ хүрээд өндөрлж байна. Өнөөдрийн зочноор самиг мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн гүйцэтгэх захирал Батцал Огш маань бидэнтэй хамт байж сайхан яриаг өрнүүллээ. Тэгээд ирэх 7 хоног та бүхэнтэй бас шин зочноор ярилцлагынхаа шин дугаараар та бүхэнтэй өрх болноо. Ингээд сайхан амарцгаараа дараагийн дугаараар хамтдаа уулзцай. Баяр та.